Бит хоёр гоё яа да, хоёр хүнийг бай ер нь баярлуулт юм уу? Хэзээш бити бууж өгөөд үтэй. Аа 100 мянга төгрөг авсан ч яа. Өглөө ч яа. Энэ амар өөхтэй өсчээ надаа. Jon Snow, Хөх толботой төрж Jon шүү дээ. Snow, Ned Stark. Ramsay. Оо за. Хоочтын. За ихсэн багш. Аяа, Монголын хоолны загалмаас өвөө байна. Эцэг байна. Хоолны групп мөрөв нээж мэж бизнес хийх болий. Чи хоолыг муухай байхад муухай гэж хэлэхгүй, гоё байхад нь гоё гэж хэлэхгүй бол чамайг хоолны бурхан тэнгэр чамайг зүхэн штэ. Үйл юу? Хоёул зүг годомжид гаргалаа. No music band. Yeah. А ядаргатай. Бид хоёр одоо дахиад бооцоотой манай энэ доор идэг лаунжд орж pork ribs одоо хаан хавирга өстэй тий. Идэх чинь тэгээд өнөөдөр бооцоо юу авах вэ би яг сайн мэдэхгүй байна. Ямар ч сан би дахиад сая төгрөний санал тавьж гин. Би хожигдсан ч надад гарцгаа. Бизнесмен хүн эрсдлийг тооцоолох хэрэгтэй. Нэвтрүүлгийн ивент хийхэгч. Аа иси. Болж байна. Надаа хүнд байна. За, түр чамд ашигтай байх хүнээс сая 10 мянгаар бооцтой. За за. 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 За тэг өргөжлүүлцгээе. За. Үгүй. Оо. Бооцоо өөрчлөё. За. Бас энэ ч айгүй хэцүү спорт. За 100. Sorry sorry. 100 100 арай зүгээр. 100 мянга. Чи ихтэй тэгэхээр чамд алгадaltaй өстө өмнөх challenge. Тийм. Уус энэ challenge дээр те бас юмыг яаж мэдэх үү? За 100 мянган төгрөг. Бүхэл бүтэн 100 мянган төгрөг ойлгож байна. Миний сарын амжиргааны хэрэглээ. Миний хувийн амжиргааны хэрэглээ. За тэгэхээр хамтдаа. Магадгүй хоёулаас нь хурдан идэх хүн гарч ирнэ шүү дээ. Нэг л хүн гэдгийг дахиад тодорч өнөөдрөх шиг юм болоо тий. А тий. Нөгөө хүн шагналын нөхчүүд байдаг. Дахиад хүмүүс Бид хоёроос хурдан идсэн эхний үнд. Тэгвэл яг өмнөх challenge яадаг ч гэдэг амар олон миний Instagram руу явуулсан байна. Тэгээ Alaska Гамбар хоёр бордуулт руу явцсан байл. Тэгээд нэг л хүн яахгүй саа манай ажлын гадаа баахан хүмүүс ирсэн. 7 минутанд 10 зарим идсэн гээл. Тэгэл үхэлсгүй ч гэсэн тэгэл 20 20 мянган төгрөг боломжоор өгөөл явуулчлаа. Эхний яалагч тодорцсон байсан. За манай ингээ ажлын дор хоолны газар маань нэг амархан. Одоо тэр pork ribs ичээд шүү. Арай. цаана нүгөө. Хоёул зэрэгцээ суух хэцүү байна. Ингээд соёо. Би тэгээ энэ шиг яаж хоёр идэх тусцлаа гэж юм. Тэдийг клип рүү цайж. Эсвэл би дэрийг Хоёр pork ribs хурдлаар. За Ээч наа чи ширээний зохион байгуулж байгаа юм шог юм байна. Аа тийм үү. Тий. За хэсэг хугацааны дараа. Эргээд уулзсан шүү. Яа, тэгэхээр манай бичлэгийг хийх залуу маань энд байна. Хамгийн гол нь ч үгүй энэ залуу үсэх ба. Миний өрсөлдөгч миний хажууд байна. Гэрэл мэрэл тавьж байгаа. Ингээд нэг гоё хий гэж бодоол байж байна. Ингээд хөх булангаас цогт улаан булангаас ирээдүй. Би яагаад цэгэр нэмж болдгүй юм. Хөх булангаас. Хөх булангаас. Ээ, Хөх тэнгэртэй. галан булангаас. Jon Snow, Хөх толботой төрж Jon шүү дээ. Snow, Ned Stark. Ramsay. Оо за. Би Ned Stark. За. За яасан тэгээд ихтгэл хангалт хэрэг сойдох хэр байв. Тэр их сойдох хийв. Өө өглөөс шим мэдсгүй. Нэр юу ч гэдэг вэ? Богч ажиллаа суугаад. Тэгэлээ. Их пост ажиллахаар сүж явах гэдэг юм тийм. Ингээ ирүүж хэлж байгаа юм. Арай. Өчтөр хил мэлээ хил мэл хил мэдээ алдсан. А өнөөдөр энэ одоо ирүү мэдээг алдах чи. Аа. Амар spice шүү дээ. Нөхөө олгоор авна энэ газраас. Өөрөө өөрөөсөө нөхөө авах хэрэгтэй. Өнөөдөр би бол ер нь те бас ч одоо Чингисийн хүү байна. Одоо өнөөдөр бол ер нь бол тулаанд бол би ялна. Би бол өөртөө 10,199% итгэлтэй байгаа. 10,190 за ер нь хязгааргүй итгэлтэй байгаа. Тэг өөрхий манай ирээд угаасаа ялагдах байх. За цодлоод мэдгүй юм. Хоо. Аа яа. Энэ коин юм шүү дээ. Манай хослог. Хоёр бас нөгөө оловчих тавьчих. Аа. За. Яа. Хоо. Хайгаа. Хоо. Одоо хоёлын бохоо дуудлага худалдаанд. Нэр Джексны хийж ажиллаж байсан бохоосон бол амар юм шүү. Агаар магаар тараад идэв. За нэг үнэрлэчээ. Оо би шууд маш чаад чүлцээ. Чинийх бас ой spice. За чи хоёул яг адилхан болох юм байна. Ингээд энийг ер нь зүсчий заяа. Хуваач. Чиний бүгд хуваалттай байна шүү. Гэтэ нөхцөл байдлын хувьд бол шүү дээ. Чиний хүн юм дангаараа байвал уг нь чамд бас арай илүү тий юу санагдах байсан баг та. Ер нь бол Тэгээ энэний нууц жор нь ерөөхдөө анхны энэ цэсээ гаргасан ерөөхдөө байгаа чинь англид байсан тий. Тий. Англид байсан ингээд энэ жороор ингээд хийж байгаа. Гой форм хийсэн байгаа. Нууц жороор одоо Мишелийн одтой газрын ерөөхдөө байгаа чинь сурагчийнх нь тий юу бас агуу тогооч юм шүү. За энэ нэг нь угссан юм. За энэ угсаж жижиг юм минималаараа бий. Тэгээ жижиг цахалгууд юм байна шүү дээ. Тэгээ ер нь чинийх жоохон баг харагдаад чинь. Гүү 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 чи яг адилхан технологи ойлоо яг грамж адилхан байгаа. Уусаа Ямар ч ялгаа байхгүй. бас 10 грамм гэж байгаа шүү дээ. Тий. Докастаар. Технологи картын дагуу яа гоё юм чи. Би яг үннийг Гоё юм гарч байгаа. жоохон өөртөө итгэлгүй л болоо явчихлаа. Ой. Чиний Эсгэл тавьчих. За сая За. фокус нь яасан байна? Асуудал гарсан байна. Түр техникийн садлаа. За нэг За. цай балгач. За ган тогтхон ирээдүйн миний бие бол хожин нэгтгэл бол итгэлтэй. байна. Манай аав надад нэг л зүйлийг сургасан. Хожих тулаанд оржээ гэж сургасан байдаг. Одоо ингээд гар арчих манай салфетик манай ирэнгүүт хоол идэж эхэлнэ. Хүмүүс бол ерөөхдөө бол хоолны хүрхсгүй шүү дээ. Төмс төмс орохгүй зөвхөн махлаар шүү дээ. Хамаагүй шүү дээ. Чи тавга хоослох хэрэгтэй шүү дээ. Юу вэ бүгдийг Түүнээс шүү тий шүү дээ. Түүнээс надад чи бүгдийг тавга хоослохгүй хавьгын нэг За гэдэг. тэгвэл Амхыг эхлэе. хэрэгтэй. Эхлэе. За Хоёулаа гараа яг зэрэг тийш дуусаа за. тэгээд яг тэгвэл шудраг шүү дээ. Чи маар хатам шүү дээ. Хүү. Батон байх тусмаас. Аа. Цаг мага тайлчээ чи. А тий. Тий. За. За. Ер нь бол одоо энэ хоёрыг ашиглахгүй үед нь наад хурдан идэх хэрэгтэй байна. За 3 7 эхлэх үү. 1 2 3 Хүү ээ. Тэр Нэг минут 10 секунд. Тэжон тавь. Өмнө шалт юм богссон юм юу шилж байна. Хайр сайхан. Бисаа. Үгүй. Үгүй яриа штэ. Яа. Садаж тэнцэх гэж шүү. Ха? Аа. Яа. Тавгаа сайхан хоолсон байх хэвээр. Төмсөөрөө дууссан шүү дээ. Төмсөөр дууссан шүү дээ. Тийм үү, тийм үү. Тавган дээр бүх юм идэж дуусгах хэвээр шүү дээ. Аминго. Ихгүй юм шүү. Идэн шүү дээ наац. Идэхгүй байсан бол юу гэж тавьж идэх юм. Чим. А би садчихлаа. Оо. Тавтан чадчихлаа. Аюу. Битүүнэ. Үн яа банга. Йоо. Хэн дөрүүлж идэхгүй юм шиг хэн барахгүй авчихлаа гэж байгаа. Нөө өссөн үед харин гинт хийж юм гэдэг те. 50 хэд бол идэж хангалттай байдаг. Улаан булангийн тамирчин ирээдүй дөрөмжсөж байгаа гэж. Яаж харсан? Яаж Аа. Гар мар арчаад наадахаа байл л да. Аа. Сүүлд нарчиж болдог шүү. Чи гүц савруулчихлаа шүү дээ. Цэнхэр булангийн цогтод аргагүй бөмбөцгийн итгэгч. Маш цэвэрхэн итгэлцтэй. Классик итгэлцтэй. Ямар аим идсэн бэ? Дандаа яхан үтсэн. Бүх булангаас бол тавиргануудад дуусгасан байна. Улаан болон бол яхаагүй тийг тавьж байгаа. Биш өгсөн байна. Энэ амар өөхтэй өссөн хатаа. Зүгээрээ хахаа өөх ямар ч калоргүй. Холестерин багхгүй. Холестерин байхгүй. Калоргүй гинэ. Аа, 100 мянга төгрөг авсан ч яа. Өглөө ч яа. Би сая гэж ирдэг гэж. Өчтөр алдаад хашаарсан юм л та. Оо тэднэр жоохон баг порцоор авах. Аа, ба кофе уусан гэж байгаа юм байна. Өглөө хоёр тамчин хий юм кофе уусан байгаа. Нэг нэг аяг. Би буу болгочих юм уу? Дэмэн бэ. Аа. Буу болгочих юм. Юу л бол. Йоо. Төмс идсэн. Хан энэ дээр гоё усыг л өгчих гоо. За. Бүлэнгийн хэмжиж бол яхаа гүнлэг өгч чинь. Үгүй ээ. Миний төмс нь авсан юм шүү дээ. Нааш яг 100 100 шиг тооч их хэрэгтэй юм. Авахгүй наа. Сүлжих юм ихийг хийж ин да. Улаан болонгоос. Би чадчихлаа. Цогтмэндээ цогтмэн даа чи хурдлаач. Үчин төмс идэх шар тэнэг юм шүү дээ. Үнцээ хад идэх шар. Юу Самаас гэсэн үг юм? олдохгүй. Хавга хоосолж надад чи тэмцээн болон байна тест. Түүнээс тэр авиргаа чи биш хоёроос бат хийдэн. Тэр биш ээ. Тилтэн орж. Гэтэ энэ хоёр яа жоохон техник муутай төрчтэй байна. Хизээч хоол уралдаж иж яхад юм уудгүй байгаа. Хамгийн сүүлд нь уудаг байгаа. Яагаад? Яа би тодоод төрчтэй. Хм? Тодоод төрчтэй юм уудлаа. Тэгжээ бид хоёр нэг бүргийн челленж хийнэ заа. Нэг хэл нахтай. Дабл чиз бүрэг хийж өгнө заа. За чи ч юу болоод байна? Гажуугаа. Амаа шалгуулна. Үгүй тэр ногоонууд идэж чи. Тэр хэн дуусан бэ? Амаа гэс. Амаага. Амага. Бодлоо штэ. Амар юм байна. За, ирээдүй яллаа. Хизээш бити бууж өгөөд үтэй. Өө ямар лүүзер амьдрал вэ? Арай арай бүр ёо. Дараа нөө та нар гоо үзэж байгаад нэг намайг нэг яаж босхыг сайн болгоод. Ийм гой хоол амтж мэдхгүй. Ба автлаас итмээр тайгуу. За, ядаг чи сэтгэл ямар. Тог юу юу сэтгэл лөө. Урдсөл ялдаг тоглоомд л орох. Яг бавалт, яг бавалт шүү дээ. Үнэн бүр нэр үнэн. Лүүзер амьдрал байна нэр арай арай. Where is my yonda? Это просто. Йоо за. Тэгээ дараагийн challenge дээр бид хоёрыг юугаар өрсөлдүүлмээр байна? Яаж цогтойг ялуулах уу? Энэ талаас үзцгээе. East Life Dota хоёр. Дотоод уу? Аа? Тэхүү. Хас дотоод уу нэрээ? Юу тэгээд. Би ерөөсөө энэ нөхрийн хажууд Dota орчих юм уу гэж бодоод байгаа. Юу гэж те хомсоо нус муур шүү дээ цааш бас лээ. Нэг эсрэг нэг Dota дох те. Аа. За тэгээд. Dota дээр бүр яана. За одоо тэрмийн дагуу хуцаа гаргаад ир. Амьсгаа юм аа. Аа уус шилжүүлчтэй. Тийм уус шилжүүлч таньж Тээгүү батлаатай. Яг дуусны дараа тэгээд за шүү. Дараа болыг их чинь бэлэн хэн бэлээ. Нөгөө 5 сая өгч байгаа саяыг өгдөг шиг. За насны төлөө. 50 62 13 26 21 Food King адгалчаарай. Аа. Гүлгэн ядах Food King ба. Яг баалгах чирсэн. Тэр санаа яг унтчихсан. Йоо би ч төмсөө голтонд идээд явуулсан байхгүй юу? За. Ой, сая хийж өгөөч. Аа. Харж байна. За одоо яа таа. Гүлийн амжилттай энэ одоо. Салбитдаг хэлэхээс. Гэтэ яг үнд энийг нэг харуулах шаардлага. Миний дасны дугаар хүмүүс мэдчих жоох. За. Зүрхчээд гэсэн. За гүлийн амжилт. За. Хар хүн амьдралдаа хоол сайн иддэг бол харган баг ямар ашигтай байна. Салбитдаг авчихдаг байна да. Салбитдаг. Амьдрал юм үү? Оо баярлаа. Бахарч идэх гэх. Гэтэ зүгээр ингээд одоо би жишээ нь те одоо ингээд хийж байгаа бизнес ажил ингээд олон юм яриа л та. Жишээ нь яг айгу богино хугацаанд одоо ер нь бол миний амьдралд хоёр хүн надад их тусгасан л доо. Яг мэдээж би бас өөрөө хоосоогүй толгой. Аа толгой авцсан. Зүйл авцсан. Рэп шүү дээ. За ойлголоо найруулагч. За за найруулагч дуусах юм байна. Түүнийг найзууд нь өмнө оюун толгой. Аа гэтэ олон юм бохгүй л та. Яг ирээдүйд бид ингээд тоглоод би ингээд юмдаа алдлаа шүү. Гэтэ манай хүн надад бас маш том буюу үлдсэн шүү дээ. Интернетээр яг ажиллаж энэ хийх хамгийн том сэтгэлж анх хэлж өгсөн энэ энэ нөхөр ихгүй юу? Энэ балиар хоол иддэг хурдан. Тэг яг хөө тэ би бол ингээд зүгээр надад ямар ч алдагдал байхгүй байхгүй яг үнэндээ. Тийм үстэй. Би хоёр надад хоол зэхээгүй юм те. Гэхдээ чамд авах хүч шүү дээ чи. Чи бичлэг хийж хата хоол идэж бичлэг Тийм шантааж байгаа чи. Тийм ба. Энэ яг энэ шантаач чи. Энэ яг сонгуулаар PR хийнэ. Энэ нөхөр. Энэ ихтэй сая бол чамайг дэмжиж ирсэн шүү. Энэ заваа. Уг нь авс спортлсан. Хөгийн гал. Яг тэ бас нэг ганц удаа гэсэн хожиж үзэх гэж бодсон спортсон шүү дээ. Яа. За за тэгээд хоёр гоё яа да хоёр хүнийг бай юу н баярлуулт юм уу? Энэ одоо чинь нэг за ирээдүйн маань өөрөө тэр юугаа шалгаруулах бах. Тэгэд нэг азтай хоёр хүн бит хоёртай хамт манай одоо мусташ дээрээ те. Энэ нэг hot grips идээрээ эсвэл бүр гоё winter garden хамаагүй заяа. Дуртай юм аа. Тийм гарын үсэг зураал өгье. Өмнөөс чинь. Тийм тэгээд Гэтэ нөхцөл тавил те. А тийм нөхцөл тавь. Нэг нэг Аа тийм би нөхцөлөө тавьчаа. За миний Facebook хуудас дээр лайк дараад Instagram-ыг follow хийх шаардлага байхгүй. Зүгээр л зүгээр доор коммент бичээд дараагийн хамгийн дараагийн challenge дээр хамгийн гоё санааг олгосон хоёр хүнд. Тэр тэр хоёр маань за ирээдүйн болохоор юу байсан юм шүү. Юу гэдэг вэ? Хэдэн 11 минут юм уу? 11 минут л юм байна л да. 10 минут 54 секунд байна. Тийм хоолыг хурдан идвэл дотор муу хоол гэх юм байна. Яг тэгсэн те. Би бүр бөөлчихгүй. Тийм. Тэгээ ийм гоё хоолыг гоё амталж идэх хэрэгтэй байхгүй юу? Ингэж иддэг удаан гоё те. Жохон нэг юм 50 г. Тий, тий би сая бууж өгчихсэн. Яалчгүй тэгээд өн үнтэй бодоод бууж өгсөг л дээ бас. Нэрээ барай суурийг татгалтаа. Өн үнтэй л бодсон даа. За хоёлаа ширээгэн дараа за зөвлөж те. Оо миний цалцээс үрэлцсэн шүү. За хэсэг хугацааны дараа. Bye. Subscribe. Цогтоо. Хурдан идэж шал тийм юм байна уу? Ижил амар их тий. Ер нь гоё махтай бол хизээч битгий хурдан дээрээ гоё амталж идсэн гэ. Тэгээд сая нэг юм ойлголоо. Энэ Европод ягаад хажуугаар нэг жоохон виски удгийг сая л ойлголоо. Хүч талд орох юм. Гэтэ нэг юм үзээ хүмүүс шиг харагдах уу? Хямарч байна. Тэгээд дараагийн чаленж нь одоо Мэдэхгүй тэгэл болно доо. Одоо юм итгэс айж байна. Үнэндээ айж. Би одоо хоёр удаа ялгачихлаа. Амар хэцүү. Яа, гэтээс юу амар юм бэ? Газ тамдах уу? Газ тамдах уу? Чи бичээд байгаа юм? Хөрсөн дээр. Тийм газ тамдаа яа. Хүс талах.